За 2025 он бол бидний түүхэн жил болж байна. Монгол Улсад натуртай байгууллага үүсч хүрснээ түүхт 100 жилээ тохиож бидний хөдөлмөр зүтгэлийг одоо бас төр засгаас өндрөөр үнэлж алтан гац одонгороос шагнасан. За бид нар ойн хүрээнд одоо мэргэжлийн ур чадвараа дэвшлүүлэх зорилгоор олон улсын семинар, за дээр нь одоо олон улсын натуртай холбооны Азийн хэрэглэх комиссийн 15 дугаар хурлыг одоо эх орондоо бас амжилттай зохион байгуулж ажиллаад байна. За өнөөдөр бид бас нийгмийн хариуцлагын хүрээнд бусад одоо хамтран ажиллаж байгаа байгууллагуудтай нэгдэж нийслэлийн эрхийг боловсруулалтын 29-р сургуулийн тусгай эрхцээд хүүхдүүдэд зориулсан сайн дурын аянд одоо бас нэгдэж байна. За энэхүү аянд бид нар нэгдснээрээ эдгээр хүүхдүүдийн одоо суралцах энэ үйл явцнаас багахан ч гэсэн одоо тусдам үзүүлж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ энэ телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй одоо олон нийтийг одоо энэхүү сургуулийн тусгай эрхцээд хүүхдүүдэд зориулсан сайн дурын хандивын үйл ажиллагаанд бас нэгтгэе хүрээлж байна. За манай байгууллагын зүгээс анх удаа энэ арга хэмжээнд оролцож байна. Зүгээр та хэд сонгогдсон байж магадгүй одоо энэ нийтийг одоо энэ хандивын арга хэмжээ зохион байгуулагт нь 29 дэх сургуулийг би санал болгож ирсэн. Манай ихч Цэрэн гэж багш бас энд ажиллаж ирсэн тэгээд би бас бодож ирсэн байхгүй юу. Тэгээд тэр одоо ингээд таарсан ингээд бэрхшээлтэй үйл явдал болж байна. Тэгээд манай байгууллагаас мөнгөн одоо санд өгсөн байгаа. Тэгээд танах руу шилжүүлж өгөх байхаа гэж бодож байна. За баярлалаа.